Хамт гудгшлаа бүхэнд баярлалаа. Бид хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлэх гэж байна. Энэ удаад манад студид улсын хурлын гишүүн ганц тулах хүрэлцээ ирсэн. Ингээд өөрөө хөтөлбөрөө хүрэлцээ ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Оройн мэндийн үнэлгээчтэй өргөе. За өнөөдөр юу нэг ажилттай юу цаг зав гаргасан тех баярлалаа. Ямар ажил амжвал уу? Яг нь ер нь бол хоёр дахь өдөр бол их хвчлэн байнгын хорооны хурал юм уу ажлын хэсгүүд байдаг. Өнөөдөр хөтөлбөр халамжийн хуулийн ажлын хэсэг хамтарсан байдлаар гарч ажиллаж байгаа. Тэгээд алахт үүрэгт ажиллаад ирлээ. Бид нар өнөөдөр хөтөлбөр халамжийн хуульд тодорхой хэмжээнд өөрчлөлт оруулах энэ хуулийг тийм ээ өөрчлөлт шинжлэх зайлшгүй шаардлага байна гэж ядж байгаа. Тэр магадгүй нийгмийн сэтгэл зүйч юм уу за улсын их хурал олох болсон намын ч одоо үзэл баримтлал юм уу ер нь их халамжийн бодлого дэндүү байна гэдэг ийм шүүмжлэдэг. Энэ тал дээр та бас шүүний хувьд ямар байна? Тий. Ер нь бол яг тэ халамжийн тухай хуулийн нэг хэрэгжилтийг хангадаг газар маань хөдөлмөр эрхлэлтийн хуулийг хангадаг газар маань нийлээд одоо нэг бүтц бүрэлдэхүүнтэй ажиллаж байна шүү дээ. Тэгээ хөдөлмөр халамж үйлчилгээний газар гэдэг ингэ байж байна. Тэгэхээр чинь энэ байгууллага маань бол нэг талдаа халамж нөгөө талдаа хөдөлмөр эрхлэлт хоёрыг ярьж байгаа. Гэхдээ энийг одоо хийхдээ хэрэгжүүлж байгаа сангийн маань санхүүжилт хөрөнгө бол яалтчгүй одоо тодорхой хэмжээний халамж хэрэгтэй байгаа одоо нийгмийн нэг тодорхой хэсэг бүлэг байдаг. Тэр хэсэг рүүгээ хандсан одоо халамжийн бодлого руу тавьсан санхүүжилт маань бол тодорхой төвшин зарцуулагдаад яг хөдөлмөр эрхлэлтийг одоо дэмжсэн бодлого зарцуулах хөрөнгө санхүү гэдэг юм уу бодлогын үйл ажиллагаа бол тодорхой бас дутагдaltaй байна гэж үзэж байгаа. Тийм учраас нийгмийн бодлого боловсрал шинжлэх ухааны байнгын хороо бол ажлын хэсэг гаргаад энэ дээр бол одоо тодорхой дүгнэлт гаргах гээд одоо бид нэр ажиллаж байна. Ер нь бол 4 сарын ихээр энэ дээр тодорхой шийдэл гаргана. Ер нь хөдөлмөрийн тухай хуулийг бол нэлээ өргөн хүрээнд харсан юм одоо тодорхой зохицуулалт хийх шаардлага бол байна гэж харж байгаа. Халамжийн бодлого дээр. Халамжийн бодлого бол үндсэндээ одоо нийгэм олон нийтийн маань тавьдаг одоо хандлага нь бол тодорхой халамж дээр одоо бид нар бол одоо шалгуур тавьж үзлээ шүү дээ. Жишээлбэл хүүхдийн мөнгийг одоо тодорхой зорилт төлөкт нь хөрөнгө яач гэдэг юм уу? А тэтгэврийн насыг бол тодорхой одоо иргэдийн бол нэлээдгүй олон хэсэг нь бол бас ажиллах боломжтой нас бидэрт бол байна. Ажиллаж ийна, туршлагатай боломжтой энэ хүмүүсээ шууд тэтгэврт гарна гэдэг насан төрлөө гэдэг байдлаар хандж ийна ч гэдэг юм уу. Тэгэхээр энийгээ бид нэр жоохон хомих тийшээ явахаар одоо нийгэмд бол тодорхой сөрөг хүчнийч гэдэг юм уу дээ хатгалал. Нөгөө талдаа бол нийгмийн бас тодорхой нэг хэсэг бүлэг нь бол бас энэ халамж бол байх шаардлагатай ма гэдэг энэ асуудал яригадаад байна. Тэгэхээр энэ халамжийн яг нөгөө талд нь байгаа энэ хөдөлмөр эрхлэлтийг л өөрөөсөө нэмэгдүүлж ядуурлыг бууруулах ажлыг дорвитойгоор шийдвэр гаргах энэ ажлаа тэргүй игнээд нь хийж явахгүй бол халамжийн бодлого тэргүй игнээд тавьчих хөдөлмөр эрхлэлтэй ардаа тавьж явах юм бол энэ маань өөрөө шийдэл маань одоо хоёр зөрөгтэй болоод байна л гэж ингэж харагдаж байна. Тэгэхээр цаашдаа ч гэсэн ер нь манай улс орны их хурлын одоо гишүүд ч бай, ер нь одоо салбар болгоныхан иргэд бизнесийн ч одоо ярьдаг юм болов уу хөдөлмөр эрхлэлтийн асуудал, боловсролын цаад салбарын үр дүнгийн асуудал ч гэсэн хичнээн сайн чадвартай болсон хүн бэлтгэвэ гэдэг асуудал. Тэгэхээр энэ хөдөлмөр эрхлэлтийн бодлогыг зөвхөн нэг салбарын яам, тодорхой газрын агентлагийн ажил гэж биш, энийг бол засгийн газрын тэргүй игнээний зорилтгоч томоохон одоо хүрээнд харах цогц уялдаатай нэгдсэн том бодлого гарах юм шаардлага байна гэж ингэж харагдчихэ. Тэгэхээр улсын хурлын гишүүн болоод ажлын хэсэг хаалсан хамгийн анхны хууль бол үнэхээр одоо эрүүл мэндийн салбарч гэдэг юм уу өвтөө зовлонтой байгаа хин нэгэнд бол зайлшгүй шаардлагатай байсан энэ хуулийн төсөл боллоо гэж одоо олон нийт удаа харж байна. Таны ч гэсэн ажлын хэсэгт хаалсан ажлын одоо анхны хууль бол энэ донорын тухай хууль байлаа шүү дээ. Тэр магадгүй донорын тухай хууль батлагдсан одоо тэр хэрэгжиж эхлэв гэвэл а гэхдээ юм төрийн мэдээллийн санд гараагүй учраас бас бид шууд мэдээллийг харах бас тун хомсгон байна л да. Яг хуулийн ерөн төсөл хэрхэн яаж орж ирсэн энэ мэдрэгжлтнүүдийн тийм ээ за олон жилийн хугацаанд ярьсан энэ донорын тухай хуулийн одоо хичнээн нь ер нь яг хуулийн хууль болж батлагдаж чадав. Ер нь бол үндсэндээ донорын тухай хууль бол 2016 онд ах засгийн газар өргөн барьсан. За та бүхэн маань ер нь мэддэж байгаа 16 оны төгсгөл рүү бол засгийн газар нэлээдгүй олон хууль өргөн барьсан. Ягаад гэвэл хууль тогтоомжийн одоо хууль шинээр одоо хэрэгжиж эхлэхдээ холбогдуулаад бол шинэ хуулийг өргөн барихад нэлээ одоо бас явцсан. Судалгаа, шинжилгээ, хурал хэлэлцүүлэг бол олонтаа юм дамжилт гурттай болж эхэлсэн. Тийм учраас оны өмнө шинэ хууль хэрэгжихээс өмнө бол засгийн газар нэлээдгүй олон хууль өргөн барьсан. Гэхдээ тэр дунд бол нэлээ ач холбогдолтой нийгмийн бол хүлээлт өндөртэй байсан хууль бол одоо донорын тухай хууль. Энэ бол 18 жил одоо хэрэгжсэн. Бид нар цусны донороос илүүтэй тийм өргөн ойлголтгүй одоо ийм бол нийгэм бас байлаа гэж бас ингэж ойлгож болохоор байна. А одоо ингээд бид нар энэ хуулийг 12 онд шинжилээд 18 онд бол дахин батлахтаа 2-3 гол зохицуулт хийсэн. Нэг нь бол энэ донорын тухай хуулийн одоо хэрэгжилтийг хангаж ялах тодорхой зохицуулах алба гэж албан ёсны албатай болж байгаа. Энэ бол яам дээр
үндсэндээ бол чиг үүргийг нь бол гаргацсан ийм одоо албыг нэлийн албажуулж үүрэг чиглэлийн тодорхой болгож гисэн. Хоёрт нь донорыг бол одоо бидний ихэвчлэн одоо ерөөсөө цусны донор цаана нь бол амьд донор гэдэг ийм асуудал яригддаг. Энийг дахиад нэлийн өргөн хүрээтэй амьгүй донорын асуудлыг оруулж ирсэн. Энэ нь бол дархны өвчлөлтэй донор бол орж ирснээрээ амьд донороо хамгаалах нэлийн том хөл хэрэгцэн зөвцүүлт болж байна. Өчигдөр бас тав хүмүүс маань хэвлэн мэдээлэлээр нэлээдгүй явлаа. Амьд донороос хилэг шилжүүлэн суулгах хаалга авдар судлын үндэсний төв хийлээ. Энэ бол яг Монгол улсад бол 40 гаруй удаа хийгдэж байгаа юм хангалгаа. Гэхдээ энэ бол ихэвчлэн бол дандаа амьд донороос хийгдэж байгаа учраас ард талд нь амьд донорын одоо эрүүл аюулгүй байдлын асуудал бол хөндөгддөг. Тийм учраас амьгүй донорын хэсэг орж ирсэн. Энэ нэлээ өргөн хүрээтэй ойлголт. Гуравт нь бол тээгчхийн тухай ойлголт бол шинээр орж ирсэн. Энэ бол нийгэмд бол тээгчтэй холбоотой асуудал бол нэлээд тийм хаалттай маягийн сэдв байлаа. Тэгээ энэ одоо сэдв бол өргөн хүрээнд бол бас энэ хуулийн дээр тусаагүй ч гэсэн анхны суур ойлголтууд бол орж ирсэн. Энэ утгаараа бол нэлээ цаашдаа тээгчхийн тээлгэгчтэй холбоотой асуудлууд бас яригдах юм болцоо бүрдсэн юм одоо хууль болсон. А Монгол улс бол олон улсад байдаг донорын тухай хуулийн хоёр үндсэн гол санаа татгалзаагүй бол донор гэж үзнэ гэж тийм үү амьгийн донор болсны дараа бол ярьдаг асуудал. Нөгөөх нь бол зөвхөн зөвшөөрсөн тохиолдолд гэдэг ийм одоо хоёр үндсэн санаа явдаг. Анх бол хуулийн төсөл өргөн баригдтаа бол татгалзаагүй тохиолдолд та амьд ах үзэхдээ би донор болохгүй гэж татгалзаагүй би болохгүй гэж бичээгүй бол тэр хүн бол шууд утгаараа донор болох нэгдлийн үүд талга нэгддэг ийм асуудал яригддаг. А сая бол ажлын хэсгийн явцад бид энийг өөрчлөөд зөвхөн зөвшөөрсөн тохиолдолд гэдэг юм агуулга орж ирсэн. За энэ хуулиар зохицуулагдаагүй үлдэж байгаа амьд болон одоо бусад одоо хүний тухай асуудал дээр бол гэр бүлийн зөвшөөрөл гэдэг асуудал нь бол хуулиндаа бол хадгалагдаж үлдээд ингээд үргэлжилж байгаа. Зохицын донорч гэдэг юм уу тархины хөгжилтэй донор гэдэг ингээд ярихаар энэ донорын хувьд батлагдсанаар яг энэ идэрхтний одоо 8 ач гэдэг юм уу идэрхтний экспорт импорт хулгайн одоо тийм ээ энэ хүн амын хэргийн асуудал яригдах юм биш үү гэдэгт маш олон нийт имзэглэлтэй байсан л да. Энийг яг хуулиар зохицуулж чадсан болов. Энийг л одоо зохицуулах гэж энэ хууль бол одоо бас нэлээд нэг талаасаа бол одоо их яруу одоо хэлцэгдэж гэхдээ яруу боловч бас 2 жил дамжиж энэ бол яригдчих шийдэгдлээ. Тэгэхээр энэ хууль бол үндсэндээ нэлээд олон талаас нь тэр эрүүл мэндийн салбарын тухай хуулиуд нь байж, эмчийн мэрэгжлийн ёс зүйтэй холбоотой асуудал зөрчлийн тухай хууль гэдээ олон хуулиар энэ бол хамгаалагдаж байгаа. Нөгөө талдаа энэ хуулийн үндсэн зарчим бол авлаггүй сайн дурын үндсэн дээр хийгдэнэ гэдэг ийм үндсэн агуулгатай. Гүр тэр битгий хэл донор реципиент хоёрын хооронд мэдээллийн нууцыг хадгалах хоёр биендээ одоо жишээлбэл идэрхтнээ шилжүүлж байгаа одоо реципиент донорын хоорондын мэдээллийг бол одоо зохицуулах алба бол зохицуулж энэ талар бол амьгүй донорын хувьд гэхэд бол октин мэдэх боломжгүй нууцын зэрэгэлтэй байхаар хүртэл одоо зохицуулагдсан. Донор болон реципиентийн цаана нь бол ямар нэгэн одоо санхүүгийн харилцаа бол хоорондоо битгий хэл гэр бүлийн гишүүдийн хооронд хүртэл санхүүгийн харилцаа явуухыг энэ хуулиар бол хоригдсан. Ийм үйл ажиллагаа явуугдах юм бол энэ одоо донорын хаалга бол огт хийгдэхгүй гэдэг нь ийм одоо хуулийн зохицуулалттай. Тийм учраас бол дээрэс нь экспорт импортын тухайн асуудал эд эрхтний хувьд бол огт байхгүйгээр одоо орж ирсэн. Тэр утгаараа бол энэ одоо хууль бол нэлээд одоо хамгаалалттай боллоо гэж бид нар бас харж байгаа. А цаашдаа мэдээж энэ хуулийг илүү сайжруулад явах олон асуудал хэрэгжээд эхлэхээр эхдээ 18 жил хэрэгцсэн зүйл дээрээ бид нар бол сая дүгнэлт хийж шинжилж байгаа ч гэсэн цаашдаа бол орчин цагтайгаар нийлээд бас сайжруулах юм гарна гэж ингэж харж байгаа. Амьд донор гэдэг одоо байна тийм үү? Тэр магадгүй энэ дээр зохицуултыг юу нэр хийж гэсэн бол магадгүй би одоо ингээд тийм ахтач юм ихчтэй ижидээ одоо ингээд донор болё гэдгийг юм бол одоо зөвшөөрөгдөж байна. Гэр бүлийн хоорондын харьцаа. А гэтэл би хин нэгнээс одоо эргэн авах бол түүнийг зохицуулах зохицуулт юу нэрхэн яаж хийсэн бай. Магадгүй тэр хүн надад би бөөрөө өгье, надаас эдэр аваач яаж гэдэг юм уу? Тийм сандалтаа яригдчих эхэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол энэ хуулийн шинжилсэн найруулга батлагдахаас өмнө одоогийн хуулиар бол бас тодорхой зохицуулт муу эсвэл учраас хүрээ ах ихчдүүдээ би сайн дурын үндсэн дээр өгж ийн гэдэг нэрийн дор тодорхой эдийн засгийн сонирхолтой одоо ийм хагалгаанууд бас хийгдсэн байх одоо болцшгүй байгаа. Тийм учраас ер нь одоо тийм болсон ч байна. Тийм учраас бол энэ хуулиар бол зөвхөн гэр бүлийн гишүүндэл
амьд донор бол хэдрэгтний өх юм одоо болцоотой болж байгаа. Ер нь олон улсын цаашдынхын жишг ер нь одоо дэлхийн нийтийн хандлагын ч гэсэн үүнийг зөвшөөрдөг. А үүнээс гадна гэвэл амьд донорын асуудал одоо хөндөгдөг яригддаг. Ийм одоо очиртай байлаа. Тийм учраас бол ингэж зохицуулт хийсэн. Тэгэхээр сая өчгдрих төрч гэсэн бол бас гэр бүлийн гишүүний бол донор болсон тухай асуудал яригдж байгаа. Энэ 7 хоногийн төгсгөлд хагасаа өдрөөр бол дахиад бас илгэний одоо илэг шилжүүлэн суулга хагалгаа бол нэгдүгээр эмнэлэг дээр бас хийгдэх чинь. Тэгэхээр энэ хагалгаанууд бол Монгол улсын хэмжээнд бол нэлээдгүй одоо амжилттай хийгдэж байгаа. Тийм учраас цаашдаа Монгол улсаас энэ гатгшаа урсдаг валютын урсгал, эмчилгээнд гардаг зардал маш олон зүйл бол энэ бол эх орондоо үлдэх юм болцоо бүрдэж байгаа. Маш олон иргэний хамгаалж үлдэх боломж үрдэж байгаа. Тэр үтгээр хэл хүмүүс одоо хандивын тоглолт хийгээд хэн нэгэндээ туслая гэдэг маш олон өргөн цар хүрээтэй арга хэмжээ хэвлэл мэдээлэл соёл урлагийнхныг хамарч зохион байгуулагддаг. Тэр тойргийн одоо гишүүд рүүгээ хандаж одоо загтал бол байнга ирж идэг. Гэтэл бол Монголдоо эх орондоо элег шилжүүлэх хагалгааг хийхэд одоо 75% нь нийгмийн даатгалаас төлж байгаа учраас нэг иргэн бол 12 сая төгрөг төлөөд ингээ элег шилжүүлэх хагалгаанд орох болцоо бүрдэж байгаа жишээ нь. Тэгэхээр энэ бол одоо олон талын том зохицуулалттай хууль юм аа л гэж харах. Би бас яг Монгол эрхтэн шилжүүлэн суулгах хаалгаа одоо зохион байгуулдаг багийн ахлагч сэргэлэн эмчтэй бас ярилцаж байгаа. Тэр сэргэлэн эмч юун дээр илүүтэй бас анхаарч үзсэн байг ёол. Яг одоо тэр донорын тэр эрхтний донорын сүлжээ хариуцсан нэгж эрүүл мэндийн хөгжлийн төвд ингээд тусгай алба байгуулсан гэсэн шүү дээ. Энд хэн ажиллах вэ? Хэн одоо яг энэ донор харилцаас цогцоолох вэ гэдэг дээр бас илүүтэй анхаарах хэрэгтэй гэдэг зүйлийг ярьж ирсэн л да. Энийг одоо хуулиар чи зааж өгсөн зүйл ер нь юу байгаа бол? Энэ төрөн донорын хуулийн хамгийн гол хийгдсэн зүйлсийн нэг нь зохицуулах алба гэдэг маань бол энэ байна. Тэгэхээр зохицуулах албыг зохион байгуулж хийхдээ жишээлх юм бол эмчилгээ хариуцдаг эмчнэр бол тэнд орохгүй гэж ингэж одоо үзэж байгаа. Тэгэхээр жишээ эмчнэр гэдэг манай хагалгаагаа хийх гэж байгаа хүн нөгөө өвчтнийхөө талд одоо сэтгэл зүй хувьд ч бай, тийм үү? Тэр хүн бол илүү одоо идэвхтэй ажиллах одоо юм сонирхол үүсдэг гэдэг. Ингээд сонирхлын зөрчил гарна гэж үзэх үндслэл бол тийм ээ. Тэр мэтлэнгээр бол энэ бол эмч эмчлүүлэгч тэгээ эрцбэн тэгээд энэ бүгдийн дундын зооны тэгт мэрэгжлийн яамны одоо сайдын тушаалаар байгуулагдах юм одоо баг болно. Энэ баг маань бол байгуулагдах та уйлдаад энэ хууль гарснаас хойш дахиад хэд хэдэн журам батлагдах хэрэгтэй болно. Журам, стандарт, заавар гэдэг олон зүйл одоо сайд салбарын яам бол гаргана. А энэ зохицуулалт бол маш нарийн зохицуулалтууд шинжилгээ хон техник технологийн дэвшилтэйгээ уялдаад бол цаг үргэлж яригдчих учраас үүнийг бол наривчлан хуульчлах юм бол жил болоод энэ хуулинд гар хүрчих ч юм уу ийм одоо шаардлага үүснэ гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас үндсэн гол зохицуулалтуудыг хуулинд хийгээд зармийг нь бол мэрэгжлийн одоо яг салбарын яам агентлаг нь бол тэрэн дээр ажиллах нь зүйтэй гэж үзэж байгаа. Тэгэхгүй бол одоо их хурл парламентын төвшөнд ч гэсэн мэдээж энэ нарийн мэрэгжлийн хэллэг одоо яриад эхлэхээр та бүхэн маань бас хууль батлагдчих үед харж исэн. Үнэндээ энэ хуулийг ингээ харахаар айц төгшөр бол байна. Тодорхой одоо үг хэллгүүдийг бас ойлгохгүй юмнууд ч гарч ирж байна гэдэг нь нөгөө ярьж исэн. Тийм учраас бол зарим зүйлийг бол бид нэр одоо салбарын яам нь бол одоо хариуц зөвхөн байгуулах зүйтэй гэж үзсэн. Тэргээрээ бол бас зөв болов уу гэж одоо харж байгаа. Үнэхээр энэ одоо хүний амь насаа яригдах одоо хууль тийм үү. Тэгээ энэ хуулийг хэрэгжүүлэх төр журмыг хэзээс юу батлах юм бол магадгүй өндөр төрийн мэдээлэл төр хууль гараагүй учраас одоо хууль хүчин төгөлөр гэж хэлж болохгүй байх л та. Гэхдээ нийт хууль батлагдчихсан учраас. Тэгэхээр одоо бол яг үүнийг дагсан журам зааврын төсөл хөтөлбөрүүд бол яамд дээр тус бүрийнхээ одоо ажлын хэсгүүдээр хийгдээд одоо бэлтгэгдээд боловсруулагдаад явж байна. Тэгээд ер нь бол хууль маань бол гарах гарцсан учраас энэ хуулиа дагаад бол уйлдуулад тодорхой хэмжээний жоохон засвар өөрчлөлтүүд бол явж байгаа. Үндсэндээ хууль бол бид нар бараг 4 сарын 1 гэж хэрэгжиж эхлэх болов уу гэж ингэж харж байна. Энэ одоо бас нэг ерөнхийлөгчийн хориг тавьж болох үед нэг хугацаа байдаг. Тэгээд ингээд цаашаа ингээд үргэлжилж хэвлэгдэн хэвлэгдсэн гарсны дараа гэдэг ингээд засчлагдаагүй байх тийм ээ. Тэгэхээр энэ бүхэн маань явж дуусахаар бол үндсэндээ нэг 4 сартай золгох бах. Тэгэхээр энэ 4 сарын ихээр бол үндсэндээ засгийн газраар бол энэ дагсан журмууд бол шахагдаад ингээд ороход бэлэн болно гэж ингэж харж байгаа. А мэдээж хуулийн ажлын хэсэгт ажилласан гишүүдийн хувьд ахалж исэн үний хувьд бол яг үнтэйг ойлдуулаад жишээлхэд энэ 7 хоногийн төгсгөл дээр бид нэр цусаа одоо өгдөг олон донорууд байна л да. Энэ донорууд маань бол маш олон хүнийг аварж байна. Жишээлхэд л бид нэр элег шилжүүлэн суулгах хагалгаа маш амжилттай боллоо гэдэг мэдээ аваад тэр донор одоо элегээнийхээ талыг өгсөн донорт хүндэтгэлтэй хандаж баярласнаа илэрхийлж байгаа бол тэр донорт бас тэр элег шилжүүлэн суулгасан эрцбэнт хоёрт хоёуланд нь одоо хагалгаа хийх явцад 100 гаруй одоо цусны донорын цусыг сэлбэх ажиллагаа зэрэг явагдсан байгаа. Тэгэхээр нэг үгээр хэлвэл одоо энэ хагалгаа
шалгааны ар талд дахиад 100 гаруй донорын асуудал давхар яригдчих юм л да. Тийм учраас бол энэ хуйлаар бол бас эд эрхтний донорыг бол хамаагүй сурчлах хориотой. Тийм учраас бол цусны донорын талаар бол ярьж болдог юм болцоотой. Тэгээд 2 сарын 2-нд бид нэр цусны донороодыг одоо дэмжсэн, энэ одоо игнээг өргөжүүлэхэд чиглэсэн ийм ажил арга хэмжээг бол зохион байгуулахаар ажлын хэсэг сая хурлдж байгаа. Би бас тэндээс ирлээ. Тэгэхээр үндсэндээ бол яг сар шин одоо утахгүй болох гэж байна. Тэгэхээр сар шин болохоор манай монголчууд маань бол мэдээж бас хидээ зоо гэлбэг болдог. Тэгэхээр бол юу гэдэг нь нөгөө өөх тостой хоолыг хидээд ирэхээр нөгөө цусны донор маань бол тодорхой шаардлага хангахаа болоод тэгэхээр бол цус одоо жоохон тодорхой хэмжээ нөөц дутагдах асуудал гардаг. Дээрээс нь сар шин энэ одоо алтаргаа гулгаатай үед бол бас осол аваар их гардаг. Тэгэхээр энэ болгонтой бол уйлдуулаа бид нэр энэ 2 сарын 2-ыг нэ өдрийг бол одоо цусны донороодын игнээг өргөжүүлэх арга хэмжээ зохион байгуулахар 1 2 дугаар одоо цусны төвүүддээ эмнэлгийн дээр гэдэг юм одоо цусны төвүүддээр дээрээс нь бол донороодыг дэмжсэн энэ арга хэмжээг орон нутгуудад хийхээр аян эхлүүлж байгаа. Энэ аян маань одоо энэ 2 сарын 2-нд эхлэхээр болж байна. Хууль батлахныг өөр тийм ээ хуулийг одоо хэрэгжүүлж эхлэхдээ зэрэгсэд юу байдг вэ гэвэл тэр хуулийг хэрхэн яаж танилцуулсан шалтгаалаад тэр хуулийн хэрэгжилтэнд бас тодорхой хэмжээнд одоо юу гэж юм алдаа оноо гараад байна. Тэгэхээр энэ донорын тухай хууль үнэхээр тэр хүний амьдстай яригдж байгаа энэ цаг мөчид хуулийг ер нь яаж олон түмэнд түгээх ёстой юм бол танилцуулж байна. Тэгээ энэ хуулийн хамгийн гол одоо хурдан хугацаанд танилцуулах салбар бол мэдээ салбарын яам түүнийг одоо хэрэгжүүлэх эмч мэрэгжлүүд энэ мэрэгжлийн баг хамт олон бол энэ хууль хамгийн түрүүнд хүрэх ёстой. Тэгээд хоёрт нь бол донороодын тухай ойлголт маань бол нээлттэй биш учраас одоо танилцуулж болох цусных учраас бид нэр одоо ингээд 2 сарын 2-наас эхэлж байгаа аян маань бол энэ бид нэр 2 сар үргэлжлэнэ гэдэг маань бол яг хууль ёс зүйлгтөд аль биесээр хэрэгжиж эхлэхдээ энэ одоо аяна бол өндөрлөөд үндсэндээ яг хуулиа сурчлах энэ хэмжээ рүү орох болцоо бүрднэ гэдэг энэний суурийг бэлдэх мэдээллийн одоо бааз сууриа зохион байгуулах ажлыг ингээд эхлүүлж байна. А цаашдаа бол ер нь иргэд олон нийтэд бол энэ донорын тухай асуудал яагаад үүсэж ийнө гэвэл эн чинь бол эрүүл сарвал байсан хүмүүс дээр бол энэ асуудал яригдчих эхлэхгүй болно. Тэгэхээр бол цаашлаа энэ одоо иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах тэгээ эрүүл аюулгүй одоо ирэг сэтгэлгээтэй одоо энэ нийгмийг бүрдүүлэх гэдэг ийм агуулга руу бол бид нэр цаашдаа бас уриалан дуудсан энэ ажил арга хэмжээ бол үргэлжлээд салбарын яам одоо чиглэлийн хариуцсан байгууллага тэр дундаа бас олон нийтийн байгууллага дундаас бол улаан загалмай нийгэмдгийн хуульд бол тодорхой үүрэг оройлтойгоор орж ирсэн. Тэгэхээр энэ байгууллагууд маань бас ажиллана гэж ингэж одоо харж байгаа. Та бас улс төрийн намын тухай хуулийн одоо төслийн ажлын хэсэгт ажиллаж нэжэл гэрлэн шүү дээ. Тэр магадгүй энэ дээр та бас залуу гишүүний хувьд за парламент зөв хамгийн залуу гишүүний хувьд юу гэж тусгаж өгөхөд зорж байна? Юу нэгм олон нийтийн дунд бол хамгийн их хүлээлттэй байгаа хэд хэдэн хуулийн нэг бол улс төрийн намын тухай хууль байна. Энэ хуулийг дагаад төрийн албаны шинчиллийн асуудал нэлээд төгөлдөрж гин гэж ингэж харж байна. А үндсэн хуулийн одоо өөрчлөлт энэ хуулийг бас хүлээлгэвлэг болсон бас нэг үндсэн шалтгаан болж байна. А үүнийг дагаад бол авилга хэл ахуулын тухай асуудал яригдж байна. Улс төрийн намын гишүүнчлийн тухай асуудал яригдж байна. Миний хувьд бол хөдөө орон нутгаас сонгогдсон одоо гишүүний хувьд намын дэргэдэх бас залуучууд оюутны байгууллагыг одоо ахалж ажиллаж байгаа. Одоо удирдлагын хувьд бол эргээ харахад бол энэ намын хатуу гишүүнчлэлийг бол одоо бас тодорхой хэмжээнд авч үзэх хэрэгтэй байна. Энэ одоо олон мянгаараа одоо намын гишүүн болдог энэ асуудал бол орон нутагт бол хагарал эвдэрлийн одоо маш том үд хаалга болж байгаа. Тэгэхээр энийг нэг талдаа гарах хэрэгтэй. А гэхдээ намын дэмжигчдийн тухайн асуудал бол нээлттэйгээр үлдэж энэ одоо үжил баримтлалаа илүү тодтогох хийж хэрэгжүүлж байгаа ажлаа олон түмэн намын хамт олондоо бас шахаж шаардаж ингэж ажилдаг байх энэ үйл явц бол одоо тодорхой төвшөнд үргэлжлэх ёстой гэж ингэж харж байна. А цаашлаад улс төрийн намын санхүүжилтийн тухайн асуудал бол нэлээд тодорхой болох хэрэгтэй. Бодит амьдралын хөрсөн дээр одоо хэрэгжиж болох биз. А хуулийн хүрээнд улс төрийн нам болоод одоо нийгмийн одоо олон нийтийн энэ байгууллагуудын дунд маргаан өрнүүлээд байгаа энэ авилгалын сүлжээг таслан зогсоосон ийм одоо хууль болоосой л гэж ингэж харж байна. Түүний төлөө болвол олон нийтийн санаа оноог их сайн сонсох ёстой. Тэгэхээр маргааш бас бид нэр тусгаар тогтнолын ордон дээр залуу улс төрийн одоо чиглэлээр судалгаа хийж байгаа судлаачдыг бас эрдэмтэн багш нарыг Ахмад улс төрийн одоо төрч улс төрчдгийг болов урьж бид нар одоо бас хилцүүлэг хийх гэж байна. Энэ хилцүүлэг дээр бол бид нар тодорхой хуулийн төсөл өргөн барьчаад энэ дээр та нарын санал юу байв гэж одоо ярилцах биш. Ер нь одоо бол улс төрийн намын хууль маань юм байна. А энийг одоо шинжлэх гээд ажлын хэсэг ажиллаж байна. А та бүхэн одоо ямар чиглэл рүү илүү идэвхтэй биднийг ажилласаа гэж хүсэж байна гэдэг энэ одоо санаа оноо авч эхлэх гэж байгаа юм. Ягаад гэвэл ер нь хуулийн төсөл бол тодорхой төвшөнд хилцэгдээд эхэлсэний дараа
засна гэдэг бол тийм амар биш байна. Анга хороогоор ороод тодорхой төвшин санал нь хураагдаад томьёолд гараад ирсний дараа бол маш төвхтэй болж эхэлдэг. Тийм учраас ямар нэгэн хууль бол яригдж эхлэх цаг хугацаанд нийгэм олон нийтийн дунд бол хилцүүлгээ эхэлж сайн өрнүүлэх ёстой гэж ингэж харж байгаа. Тийм учраас энэ бол тодорхой шийдэлд хүрэхэд хэрэг болно гэж ингэж бодсон чинь. Үнэхээр улс төрийн намын тухай бол үндсэн хуулийн өөрчлөлт шинжилтийг бас хүлээж иж болох юм. Тэр үндсэн хуулийн асуулыг ярихаар парламент сонгодох улс төрчийн насны асуудал иргэдэж эхэлдэг. Тэн дээр юу вэ? Одоо тэр үндсэн хуулийн шинжилт хийж хагаад Балтай очроо 26-тай Баярсад 24-тэй байсан. Тэгээд голоор нэгжээд 25 насыг хийсэн гэдэг ийм яригчсан улс төрчид тухайн үеийн улс төрчид ярьжсэн л та. Гэтэл өнөөдөр үүссэн нөхцөл байдлыг албадуулах юм бол ер нь улс төрч парламентын гишүүнүүдийн насны асуудлыг ер нь өөрө хит байгаасаа гэж бодож байна. За энэ бол одоо хоёр талтай асуудал байна гэж би ингэж харж байгаа юм а. Нэгт нь бол энэ улс төрийн энэ бол үндсэн хуулинд зааж өгсөн доо насны доод хэсэг гарах. Доод хэсэг гарах. Энэ бол 25 насаар одоо бид нэг хийсэн. Тэгээд би жишээлгээ сонгогдохдоо 28-тай сонгогдсон. Тэгэхээр ингээ парламентийн одоо гишүүний доод насны хязгаар гэдэг бол нэгт энэ бол зөвхөн дэвшэх эрхийн тухай асуудал шүү дээ. Дэвшгэл эрхийн тухай асуудал. А олон төмнөөс санал аваад сонгогдно гэдэг бол түүнээс бүр дараагийн шатны асуудал. Тэгэхээр энэ насны доод хязгаар нь бол дээшээ байхын хэрэгэр залуучуудын эх орнол гэдэг, залуу улс төрчдийн хүсэл хүлээж ийн гэдэг, нийгэмд бол залуучуудын дуу хоолой, шин нийгмийн дэвшилтэд технологийн шинчиллийн ойлголт гэдэг маш олон талаас залуучуудыг хүссэн хандлага бол байдаг. Тэр ч утгаараа өнгөрсөн одоо энэ парламентын сонгуульд 41 шин залуу улс төрч парламентод одоо орж ирж сонгогдсон. Тийм учраас бол залуучуудын насыг дээшлүүлэх тал дээр би эсрэг зогсоно. А нөгөө талдаа бол нийгэм олон нийт бол надаас энэ асуулт би таны асууж байгаа би нөгөө талыг бол магадгүй та бас нэр холбогдож олон нийтийн дунд чөөгөн төрсэн сэдв гарч ирсэн. Тийм учраас энэ асуудал одоо танаас үүсчихүү гэж ингэж одоо хүмүүс бас асууж иж болох юм тийм үү? Энийг ч одоо тодорхой улс төрчид бас хэвлэлээр ярьж байгаа. Би энийг бол яг нөгөө тал нь гэж бодож байгаа. Ягаад гэвэл залуучуудын насыг доошоо байх юм бол ахмад парламентчдын үе мултрах асуудал ойрын хугацаанд шийдэгдэх гэж байна. Нэгүгээр хэлвэл парламентод энэ үе солигдох явц бол одоо хийгдчихэж шүү дээ. Энэ багдгүй ингээи хоёр сонгуулийн дараа бол цоо шин парламент бүрэлдэн бий болж байгаа. Тийм учраас ахмад улс төрчдийн улс төрийн бодлого зангидаж явдаг залуу улс төрчдөнд үгийн дагаж сонсож явдаг энэ хандлага бол энэ парламентээр төгсгөл болсон. Тэмч учраас Эрдэнтийн магадгүй эргэн барьж байгаа намын бодлого хүртэл зарим үед унжижсэн. А энэ үйл явцын эсрэг хийж байгаа том одоо улс төрийн бүлэглэлийн зохион байгуулж байгаа үйл явц бол гант тулг гэдэгтэй биш. Залуу хүний нэрийг харлуулбал ер нь цаашдаа залуу хүн дэмий юм биш үү гэдэг нийгэм зөчрөө өгөөд 20 он залуу биш ахмад нэгүгээр хэлбэл эргээд ахнаар дахин сонгогдох гэсэн энэ үйл явцын төлөө хийж байгаа улс төрийн маш том зохион байгуулалттай үйл явцыг хийж байна. А хэрвээ гант тулг гэдэг хүн нэр холбогдоод асуудалд ороод энэ асуудал хүн чатандаа байгаад үнэхээр хууль зөрчсөн тогтогдсон бол өнөөдөр гант тулгыг аль хэдийн эрхийг нь дүтгэл зүйлээд энэ парламентаас аваа хийж юм бололцоо бүх улс төрийн одоо намын одоо нийт одоо гишүүдийн олонх дунд байна шүү дээ. Тийм учраас бол энэ агуулгаар нь харах юм бол яагаад тэгвэл энэ асуудлаа нэг талд нь шийдэхгүйгээр 7-8 сарын хугацаанд дэгсийн хэрнээ ямар ч албан ёсны тайлбар хийхгүйгээр а дэгсийн хэрнээ хэвлэлд тодорхой хүмүүсийг байнгын давтамжтайгаар зохион байгуулалтаар ажилуулад олон нийтэд харагдахтаа нэг тодорхой тооны хүмүүс магадгүй нэг нийгэмд байгаа хоёр ядарсан эгчтүү хоёр хохирогч метр гарч ирээд байгаа хэрнээ өдөр болгон фейсбүк дээр мэдээлэл тавиад 100 доллараар буст хийгээд байгаа. Яагаад ингэж тодорхой эдийн засгийн сонирхолтой үйл явц энэ улс төрийн одоо үйл ажиллагаа явж байгаа юм те. Энийг бол олон нийт нийгэм болоод ерөнхийдөө би ойлгож байгаа гэж ингэж харж байгаа. Тэгээд энийг би бол маш хурдан хугацаанд шийдээсэй гэж боддог. Тийм учраас би бас энэ хэвлэл мэдээллийн байгууллагаар ер нь одоо албан ёсны яриа байр суурийг бол анх удаа бас өгж ин танд тийм ээ. Тийм учраас бол би хуулийн байгууллага тэр дундаа үүнийг бол авилгатай тэмцэх газар шалгаж байгаа юм байна. Одоо бүр сүулдэ тийм ээ. Тэгээ энийг чинь одоо цагдаагийн байгууллага 2-3 удаа шалгаж хэрэгсэхгүй болголоо. Дээрээс нь прокурорын 2 удаагийн одоо шийдвэр гараад энийг бол одоо хүлээж авлаа тийм ээ. А энийг нь одоо буцаага шалга нийгэмд одоо маргаан байна гэд ингэ шалгаж. Би шалгахын зөв гэж бодож байгаа. Маргаангүй байх хэрэгтэй. Тийм учраас ингэ шалгаад явсан одоо сүүлдээ хууль хяналтын байгууллагууд би бинийг шалгаж байгаа. Энийг ер нь ямар нэгэн тодорхой гант тулг гэдэг гишүүний нөлөөнд автаж шийдвэр гаргасан юм биш үзье гэж. Нэг өөрөөр хэлбэл хамгийн залуу хамгийн одоо хөрөнгө чинээ багтай гант тулг
Монголын хууль хяналтын байгууллага нөлөөлж байна гэж л одоо итгүүлэх гэж оролдож байна да. Тэгээ одоо бие биенээ яллах гэж оролдож байна. Тэгээ энэ үйл явц бол үндсэндээ бол эцэлэн төгсгөл болоосаа гэж өсөж байгаа учраас би ойлголттой тэмцэх газарт энэ асуудлыг маш тодорхой албан ёсны байр суурь тодорхой шийдлүүдэд бас олон нийтэд өгөөч гэдэг байдлаар би бас хүсэлт бас илгээсэн байгаа. Тэгээ энэ одоо хариу би ойрын хугацаанд гарах болов уу гэж бодож байгаа. А хуулийн байгууллага намайг дуудвал би очиж тодорхой тайлбар байр суурьаа байн илэрхийлж байгаа. Нэг их юм уу асуудал одоо нэр холбогдож байгаа юм чи нэр төрөө сэргээлэхийн тулд гишүүнээсээ татгалцаж байгаа шалгуулыг гэвэл яах вэ? Энэ бол олон хүний хүсэж байгаа хүсэл л тэр шүү дээ. Тэгээд энэ чинь ямар нэр цол өгөх гэж анханасаа зохион байгуулалтаа хийсэн. Энэ бол улс төрийн зохион байгуулалтаа л үйл явц явж байгаа. Тийм учраас би бол гишүүнээсээ татгалцахад огт одоо айх юм байхгүй. Энэ асуудлыг шалгаад явахд би бол ямар ч байр сууриа хуулийн байгууллага дуудахад цагдаад нь цагдаа АТ-гээд нь би АТ-гээд очиж би одоо тайлбар мэдүүлгээ өгж байгаа. А тэгэхээр бол юу гэдэг нь энэ одоо шийдвэрийг гаргахгүйгээр зориу цаашаа авж яваад байгаа нэг сонирхол байна шүү дээ. Тэгэхээр энэ сонирхол бол их л тийм уртын одоо хөтөлбөртэй их том санхүүгийн одоо улс төрийн одоо нөлөө бүхий хүмүүсийн оролцоотой юм үйл явц л өрнжин да. Тэгэхээр энэ үйл явц бол би одоо ерөнхийлөгчийн сонгуулийн нэг үйл явц юм болов гэсэн энэ одоо намын дотоод таграл дээр дахин илэрсэн сүүлдээ намын их хурал дээр дахиж одоо идэвхтсэн одоо бол дахиад одоо их хурал парламентыг тарах үйл явцын бас нэг тодорхой жишээ баримтлах гэж оролдож байна тийм ээ ийм байдалтай юм үйл явц явж байна да. Тэгээ яг үнэхээр би бас асуумаар байна да. Одоо хурс үсээ ерөнхий сайд болоогүй байхад одоо хинтэд гантлагыг унагчаад хөрсөхийг хинтэд гаргаж ирэх тийм одоо концепц явагдаж ирсэн гэдэг ийм зүйл сонссон. Энэ үнэн үү? Би тийм биш болов уу гэж бодож байна. За баярлалаа. Улсын хурлын гишүүн гамтлаг өнөөдөр студид мань ажиллаа. Мэдээж үнэхээр одоо нэр төрөө сэргээлэх бол өөрө хуулийн дагуу нэр төрөө сэргээлэх энэ үйл явцыг бас хийнэ гэдгийг бас гишүүн өөр юм биерээс илэрхийлээ. Юутай ч бас ингээд хурж ирсэн маш их баярлалаа тийм ээ. Үнэхээр таны өөрийн чинь одоо шууд хэлэх үг бас олон нийтэд хүлээлттэй байсан гэдгийг бас хэлхэн зүйтэй баярлалаа. За баярлалаа. Анхаарч үзэх та бүхэнд баярлалаа.